Ермөлийн мөнхчлэг гэдэг хүн тухай ярьсан. А тэр бол одоо бид нар орхон их сургуулаас Улаанбаатар сүүлд 200 км газар замд явах гэж байгаа. 3 жил хүлээж байгаа. Тэр нөхөр бол ерөөсө огт зөвшөөрдөг, олддөг. Улсын ажлыг одоо гацааж байгаа ийм нөхөр байгаа. Тэгээд хотын дарга бас түрүүн тийм үг хэлсэн нь би талархаж байна. Энэ нөхөр хариуд нь юу хүсдэг вэ гэхээр 200 км газрын хариуд дөрвөн газар хүсэж байгаа. Дөрвөн газар өг гэж. Тэг хизээч биелэгдэхгүй ямар ч боломжгүй тийм асуудал тавьдаг. Энд дөр одоо бид нар хүлээж хангалттай хүлээсэн одоо хатуу арга хэмжээ авах ёстой болцсон гэдгийг хэлье. Сургууль цэцэрлэгүүдтэй холбоотой газар хулгайласан асуудлуудын бүх мэдээлэлүүд бид нар нэгтгэсэн баг. Дээр нь стандарт биш сургууль цэцэрлэггүй газруудыг эзэмшээд баахан газрын наймаа их цахгүй энэ хороол босгосон бүх мэдээллүүдийг нэгтгэсэн. Одоо би хотын дарга болоод нэг хит хитэн энэ аж ахуй нэгжүүдийг үнэхээр дийлдэггүй. Одоо би энэ олон нийтийн дэмжлэг авъя гэж бодчих. Энэ Эрмэл гэдэг компанийн ойр орчмын газар, Моннис гэдэг компани ойр орчмын газрыг бүгдийг төрхөөсөө ахуулаад өөрөө өмчилж авсан айтаа луга ашиглаж байгаа мөнх чаргал гэдэг хүнийг нийслэлийн газрын алав би одоо ингээд удаа дараа уулзалтанд дуудаад ирдэг. Шалтгаан нь Апуугийн баруун талаар урагшаа нефт нөгөө Цэлмэг хотхон руу явдаг юм зам гаргаж энэ богдын үзэн зүүнтлийн замыг жоохон ачааллын хуваая гэдэг ингээд 2-3 жил хүлээж байна. Сураг сонсхны тэр хавийн газрыг метр квадратын 450 амрикт доллараар метр квадратын 450 амрикт доллараар зардаг. Жижиг тамтлаг компани хамгийн том хувьцаа эзэмшигч мөнх чаргал гэж нэг тийм лут том этгээд байт юм байна. Тэгээд одоо бид нар ирж уулзахгүй бол энэ нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлагын үүднээс бид нар энэ дулааны удирдал эхлэхээр бүлдөөцөртөө очиж тэр хашаагийн чинь цөмөлж тэр зам гаргана шүү гэдгийг одоо энэ дэлгэцээр дамжуулж хэлье. Хэд хэдэн одоо ийм дийлдэшгүй ийм хүмүүс байна.